За, сайн байцгаана үзэгчид ээ. Үзэгч та бүхэндээ Хүний мөр нэвтрүүлгийн ээлжит цуврал хүрэхэд бэлэн болж байна. Энэ удаагийн цувралаар бид бас нэгэн хүнийг сонгож авсан байгаа. За, үзэгч нар ирсэн байна. Өө, туулаад хийжээд юм байна. Би туулаа тий. Сонноос би хараа. Тэгэхээр бас хэцүү л. Тийм. Ээшээ юм аа, за. За, үзэгчид ээ, хүний мөр нэвтрүүлгийн ээлжит цуврал эхэлж байна. Тэгээ хүний мөр нэвтрүүлгээр одоо эхний дугаарт нь Монголоо гэж та бүхэн мэдэх нэгэн оролцогч маань оролцсон. Хоёр дахь дугаарт одоо хот тагчлалын газрын гэрлээ гэж оролцогч маань оролцсон. Гурав дахь дугаарт бид бас нэгэн одоо Монгол улсын жирийн нэгэн иргэн хүнийг сонгож авсан байгаа. Бас хэн бэ гэдгийг одоохондоо та бүхэнд хэлэхгүй бас нууц үлдээе. Тэгээд хамтдаа одоо очиод бас танилцана. Тэгээд би сая гэрээсээ одоо оос хойз ахуйн хэрэглээний юмнуудаа авлаа. Тэгээд дээрээс даарах болов гээд энэ цамцаа авчлаа. За, тэгээд хамтдаа оролцогч дээр очицгоё. Тэгээд бид оролцогчийнхоо гэрийнх нь гадаа ирчлээ. Тэгээд одоо өмнө нь бол одоо нэг утсаар ярьсан байгаа. Тэгээд аман байдлаар бол одоо бас тохиролцсон. Одоо тэгэхдээ бас ороод өөртөө нь уулзаад тэгээ бас ярилцсан дээр байх гэж бодож байна. Хамтдаа орцгоё. За, оролцогч дээр ирсэн байна. За, сайн байна уу та? За, сайн байна уу? За, сайхан амарч байна уу? Сайхан сайн. За, нэг ирлээ шүү дээ. Утсаар ярьж байсан юм шиг. За. Аа, танайх хийн дөө те? Ааха. Өө, туулаад хийжээд юм байна. Тий, туулаа тий. Би энд тэгээд нэг жаалтайгаа ингээл амьдардаг шүү дээ. Ааха. Тий. Энэ нөгөө За. түрээсэн байр л да. Оо, за. Тий, суу миний дүү. За. За, би ч одоо тэгээд бага юм чирцэн яваа. Энэ одоо цамц мамц нэ тэр барьцсан л явж Цай уугаар юм. За, тий, за. За. За, хоёулаа утсаар ярьсан байгаа тийм ээ. Тэгээ одоо утсаар бол одоо аман байдлаар хол зөвшөөрсөн. Одоо тэгээд ингээ ирлээ, одоо хүлээж авч гэнэ өө гэл. Үгүй, авч гэнэ, авч миний дүү. Жоохон тог тухгүй байж магадгүй тий. Би энэ зай байхтай шүү дээ бас тий. Зүгээр одоо тэгэл болгондоо хамаагүй. Байгаараа л. За. За, хэр амьдарч чинь давгүй юу? Үгүй, яг хуу давгүй. Би нэг сарын тэтгэвэр авдгийн 145 мянган төгрөгийн. Аа, зөв. нөгөө гүрэвт байдаг байхгүй. Аа, зөв. Тэрнийхээ 70 мянган энэ түрээсийн байранд өгдөг байхгүй. Аа, зөв. Тэгээд одоо амьдардаг шүү дээ. Аа, зөв. Би чинь тэгээд бас зах дээр ингээд 8 8 нөгөө хийхэр чинь өө энэ одоо гомо нараагаас гэдэг би бүр зүгээр май гэсэн ч одоо хүмүүс тий юм авдаггүй байхгүй бас. Тэгээ жоохон бас тиймэрхүү тий тал байдаг байхгүй. Тэгэхээр би одоо зах дээр 8 хийн энэ тэр гэсэн юу байхгүй шүү ерөөсөө тий. Ойлголт байхгүй. Байхгүй. Тий. Зөв. Манай хүү одоо сургуулиас ирнэ. Тий. 5 дугаар. Аа, за, хүүтэй бас. Аа. Би дөнгөж төрөө 5 хоногтой байхад нь авсан байхгүй. Зөв, өргөж авсан. Харин тий. Тэгээд одоо энд жаалтай байхаар ч одоо бас жоохон тий нөгөө амьдрал чинь жоохон тий. Одоо цаашдаа одоо энэ жаалынхаа төлөөл одоо энэ тий. Зорилготой амьдарч байгаа байхгүй. Зөв. Харин тийм байгаа. Цай ууна. За, тэгээ за. Жоо тухгүй л байж магадгүй дээ минь дүү. Зүгээрээ зүгээр хамаагүй. Энэ нөгөө жаал маань штэ манай хүүхэд. Оо, за, яасан үр юм бэ? Тийм. Аа. Оо, за. Одоо хэд настай гинэ? Одоо 5 дугаар анги. Зан ааш нь бол тийм эвдрээгүй. Аа, зөв. Аа. Та энэ ямар хүнээс өргөж авсан юм бэ? А, энэ нөгөө чойроос. Холоос. Тийм, нөгөө чойрынх байхгүй юу? Энэ дээрээ таван ахтай байхгүй юу? Аа за. Тэгээд яг тэ нөгөө гологдчихгүй юу? Банди болохоор. Аа. Аа, тэгээд та өргөж авсан. Харин тийм. Аа. Таньдаг хүнээсээ юу? Үгүй, ерөөсөө таньдаггүй хүн. Аа. Тийм. Би чи уг нь байртай байлаа шүү дээ. Аа. Тийм. Ээжээс үлдсэн байр байсан юм. Аа. Тэгээд яг нөгөө зах зээл одоо 94 онд би чинь байраа зараад. Аа. Байраа зарнаа л гээд тэгэхээр чи одоо хүн ер нь тэгэл дампуурдаг юм байл шүү дээ. Тийм. Аа. Байраа зараад байраа юу яагаад нөгөө багасгаад. Аа. Зөрүү аваад. Аа. Хэдэн өрөө байр гэнэ? Нэг л өрөө байр байсан. Аа, зөв. Тийм. Том л доо. Ааха. Томыг жоохон жижигрүүлээд 150 мянган цаасны нөгөө зөрүү авахгүй юу? Аа. Тэгчээд одоо нөгөө сүүлд нь нөгөө жилийн дараа нөгөө байраа зараад бүр байр цавгүй бүр болоод дампуураад. Тэгээд одоо ингээд энэ түрээсийн байраар явдаг байхгүй. Зөв. Тийм. Аа. Би тэгээ сая энэ Бат-Үүлийг би сайн нөгөө танил л да. Би чинь энэ нөгөө Элдэн учир театрт би чинь нөгөө плед тасалдаг байсан шүү дээ. Тэгт чи одоо энэ Санжийн баяр энэ Бат-Үүл эднэр чинь бас 40 мянган бас жоохон мэдээ доргой одоо тийм залуучууд байлаа шүү дээ. Тэгээ таньдаг нөгөө би нөгөө үнэгүй кино үзүүлдэг байхгүй. Зөв. Тэгээд би сайн нөгөө сарын өмнө би нөгөө санаанд гойж таарад өө Бат-Үүл, би одоо чамаас нэг ганцхан юм гоё. Би цагийн сайханд би чамайг зөндөө одоо удаа кино үнэгүй одоо тийм үзүүлж байсан. Би одоо ингээд нэг түрээсийн байраар ингээд тий яваад байгаа маа. Чи яг нэг 5 хантай гэрлэг гэсэн чинь за би чамд 5 хантай гэр цагаан сараар өгье. За тэгээд би чамд ганц л удаа туслана. А чи дахиж бүр одоо надаас бол одоо тийм би тэгээ за гэд би харин тийм хэлсэн амандаа одоо хүрэх байх гэж бодож байгаа. Тийм. Ямар ч байсан нэг 5 хантай тий гэртээ байвал нэг газар аваад жаалдан одоо тий. Зөв. Байна гэсэн бодолтой байгаа шүү дээ. Аа. Тэгээ одоо таны ч одоо нэг хэсэг бас архи мархи уугаад байна нэ тэрэ гээл тэгж байсан. Одоо гайгүй юу? Үгүй, гайгүй. Би ч одоо ийм байж нөгөө жаалтай байгаа юм чи одоо би нөгөө согтуу байж би ч юм тий болохгүй шүү дээ бас тий. Тий. А яг хөө ингээд дарамт их байдаг байхгүй юу? Нэг дэлгүүрт байсан ч л гомнараа гээд нэг тэгээд автобусанд суусан ч л байж тий. Одоо нөгөө нараа чи юм чинь яг ингээд хүмүүс. Харин тий нөгөө энэ жаалгүй байхдаа бас нэг юм тий уудаг байсан л да бас. Харин тий санаа зовох юм байхгүй тий. Ганцаараа юм чинь нөгөө залуусан чинь бас нэг баартай болсон шүү дээ. Одоо нөгөө танилцах парти хийдэг. Одоо тийм баартай. Тэгэл тэнд нь би ингээд суугаар чи намайг чи нөгөө загалмайлсан эцэг ирлээ гээл өө энэ маань 100 г шүү, энэ одоо пив шүү гэж өгдөг. Тэгээд нөгөө үнэгүй уудаг байхгүй. Байсан юм а харин тий одоо ч яг одоо цагаан сар мараар төрсөн өдрийн энэ тэрээр бүр огтын бүр одоо бүр чинь нөгөө 100 татахгүй гэж байх байгаа. Тохируулаад нэг жаалтай юм чи одоо тий согтож болохгүй. Би харин нэг сайхан цай хоол тий. Би одоо согтчод энэ жаал мань одоо тийм цай хоолгүй байна. Энэ чи сургуулаасаа одоо тий. Харин тэгэхээр одоо энэ жаал маань ихэнд зорилго. А тэгээд би чинь байнга согтуу байгаад байвал одоо тийм бас энэ хүүхдийн чинь одоо том болж байгаа юм чинь бас тий. Тэгээ хүмүүжил нь бас сайнаар тий нөлөөлөхгүй байгаа л да. Зөв. За. За би бол одоо нэг айлд урагдаад ирсэн зочин биш шүү дээ. Тийм. Одоо урилгагүй зочин тэ ингээ ирлээ. Одоо надаар хийлэх ажил байвал хийлгээрээ хамаагүй. Тэгээ одоо ингээд хоёулаа ингээ яриа суугаад байгаа юм байхгүй мэдээж. Тэгвэл таны ажил ч гэсэн салгардана. Тэ одоо гараад орвол тантай л цуг гарч орно. Тэ. Тэгэхээр хийлэх ажил байвал надаар хийлгээрээ төлөө хагалж болно, одоо ус авч болно. Би одоо нас 50 л да. Тий. Тэгэхээр бас одоо сексийн тал дээр бас бүр чинь юу 0 заагаагүй. Заагаагүй байгаа болохоор чинь өө энэ чинь одоо бүр дотор ястаа нараа их баярлж байгаа байх та, энэ залуу одоо тий дотор их баярлж байгаа байх та гэж одоо бодож байгаа байх та хүмүүсүүд. Тий. Тэгээ үү дээ. Усанд явж болох юм гэдэг. Тий. Тэгээ одоо та юу хийх юм? Тэгээд л цуг. Үгүй харин тий. Би ингэдэг шин хараа. Би ч одоо усанд явахдаа хүртэл шүү дээ тий. Нүүрээ нууж явдаг байхгүй. Энэ хараа нэг тий зүүгээд очиод зогсохоор одоо нэг 108 хүн байлаа гэхэд тий нэг дөрвөн хүн таниад, дөрөв нь одоо жоохон танихгүй байх ширтэй. Аа зөв. Муугаар одоо гомо нарыг л одоо таниад байдаг байхгүй. Аа бас ийм танил байна гэдэг чинь байж тээ тий. Аа. Ажил төрөлд ингээд хөөцөлдөхөд. Тий одоо хөөцөлдөхөд хараа дарга нар бол байж тээ тий. Буруу ч вэ, зөв ч вэ? Өө ёстой нээрээ одоо энэ нараад чинь тамгаал дарахгүй бол одоо энэ чинь зүгээр ёстой солиороод галзуураад тэгээд одоо зураг сонин маань сайд майд дээр тавьсан гээд за нараа чамд л гээд одоо чамд л бүтээлээ шүү тамгаа дардаг байхгүй. Нэг тиймэрхүү тал дээр бас жоохон тий дөхөмтэй сайн ч юм уу. Зөв. Тий, тийм байдаг. Үгүй яг тий би нэг шударга миний тий ярьж л би жоохон тий ирдэг байхгүй юу? Зөв. Хамаагүй. 100 г татчвал биш тий. Ээрэхээ больчихдог байхгүй. Зөв. Нэг тайвшраад сандрахаа болиод тэгээд бас ингээд нөгөө санаж байгаа нөгөө жоохон одоо тийм хүн Зөв. болж магадгүй л гэж байгаа байхгүй. Уучлаарай. Тэгэхээр ч одоо хүмүүс чи өө энэ ч одоо бүр улаан гариг чинь байна гэж одоо бас тий. Бас тэгж харин тий бодох үү тий. Би таныг сайн ойлгож байна. Тий. Хоёулаа гол нь би таныг одоо үзэгчдэд зүгээр ойлгуулах тийм ээ. Тэр үүднээс л тантай ингэж хамт байя гэж шийдсэн. Түүнээс биш одоо юу гэдгийг таны мууг үзэх үзэх ч юм уу те. Би харин тиймэрхүү юм бол байхгүй шүү. Баярлж байна л да. Намайг чинь байж юу яадаг л да. Энэ сонгуул дөхөрчл нөгөө сонин зурагтайхан чинь нөгөө PR одоо нөгөө хийх гээл. Энэ миний одоо сая нөгөө Испанчууд зураг авсан байхгүй юу? Дамбуур дээр. Тийм. Тэгээд энэ зураг явуулсан юм. Байна. Тийм. Энэ одоо ямар утга учиртай зураг вэ? Юу яах вэ? Тэгээд Энүүгээр яг юу үзүүлэхийг зорьсон юм? Тэр одоо яг одоо тэгээд Монгол гээ одоо хүн иймэрхүү байдаг юм байна гэдэг юм уу? Зорилго нь ерөөсөө тий. Мэдээгүй. Би 500 доллар өгсөн юм бас. Аа за. Одоо бас л 500 доллараар л одоо бас би худалдсан гэсэн үг байхгүй бараг л. Харин тэ шударга ярихад. Аа энэ хувцас нь бол нөгөө манай найз Монгол костюмс. Зөв. Яахгүй цаадах чинь тий. Тий. Би чинь ингээ бүр ярваачихсан, тэгээд чи харлаа одоо бүр энэ сайхан бодол бүр энэ миний чинь яасан байгаа үстэй. Тийм байна тий. тий. Тэгээд би одоо олон улсын тэр зургийн тийм уралдаанд тавьсан гэсэн нөгөө Испанд нөгөө Мадридэд билүү те. Тэгээд бас тусгай шагнал авсан гэсэн. Йоо энэ үү? Тий. Зөө. Үгүй одоо энэ бид хоёрын л зураг. Нөгөө хүүхдийн аав нэг лөө. Тий. Хойлоо цуг явах уу? Аваад ирээ. Бид хоёр гадаа нь л байж та сургууль руу орчоод ир. Тэгэх үү? Цуг явахаар чинь тэгээд одоо хөөш өө одоо хүмүүсүүд чи одоо бүр гайхал одоо тий хардаг шүү дээ. Гэхдээ яг чи чинь нөгөө нэг сэтгэжгүй юм чинь тий. Хамаагүй. Намайг одоо юм чинь тий. Намайг одоо тантай холбоно уу байна уу? Над ерөөсөө над бол тэр бол проблем биш. Тий. Тэр орой босоод одоо бидний замаар хандах юм уу, ямар хандах юм, тэр нь ер нь тэр зөвлөгөөг эрүүл ахуйн А байна хаа яваад юм миний дүү? Нөлөөлж одоо уншиж мэдэх эрүүл мэндийн мэд болдог мэдлэг боловсрол. Аа? Дээшлүүлэх хэрэгтэй болов. За нэгэнт өмчилсөн хүмүүс. За. Аа? За. За би одоо миний тусаад авчих. За тий хоёулаа гаръя. Та чинь баахан амьтан тэжээдэг юм биш тий? Тий, үгүй одоо энэ жаалманд одоо тий би одоо муур тэжээ, туулай тэжээ гээд би бас тий дугуй авч өгсөн манай хүүхдээс тий. Тий, тийм байгаа биз. Би чи одоо ингээд явахаар байнгын нөгөө шилтэй явдаг юм шүү дээ одоо. Ааха. Үгүй нөгөө гомо нараа явж ингээд таньдаг нь таньдаг нь нөгөө таньдаггүй дээ. Тий чи хараа нөгөө гомо нар чи энэ. Гээл тэгэхээр чинь өө за ийм хүү юм уу? Өө энэ чинь харин овоо өндөр юм байна шүү дээ. Эзгүй ба харин тийм бас энэ чинь гайгүй өндөр юм байна гин. Аа зарим ч одоо тэгэл сайнаар ч ярина, муугаар ч ярина тий. Тухайн хүний нөгөө бас сэтгэхүй боловсролынхаа төвшөнгөөс бас нөгөө сайн муу ярих нь бас байдгийг. Сонсоод идэг байхгүй би. Одоо намайг ингээд тий юу хнүү гэд би ингээд чагнасаар сар байгаад би чинь хараа бараг ингээд нөгөө гээд нөгөө хүмүүс нөгөө шивгэнээд ярьж байгаа юмыг би хүртэл нөгөө аймаар сайн сонсдог шүү дээ. Тэгээ нөгөө сонсдог болсон. Байнга одоо хүн юу гэнэ гэсээр одоо манай нөө чих маань нэг сайн одоо хөгжсөн гэх юм уу бас тий. Харин тийм байхгүй. Тийм. Зөв. Тийм. Одоо хүүхд хаана нөлөө хаана сурдаг билээ? Хоёулаа аль зүг явах юм бэ? Одоо дөрөвдүгээр сургууль мэнд. Аа за. За ингэж та өдөр болгон ч явдаг юм уу? Үгүй яг үгүй би заримдаа яваад ирдэг өөрөө. Үгүй одоо тэгээд энэ зурагтаар чинь тэгээд одоо байнгын л одоо хүүхэд машин дайруулчихлаа гэх юм биш үү тий? Аа. Одоо тэгэхээр чинь санаа зовоод одоо тоцдог байхгүй юу? Зөв. Тийм. Ер нь их халамжтай эцэг байх нь шүү дээ. Үгүй одоо яах вэ тэгээд юу шүү дээ. Нөгөө энэ жаалын чинь л одоо төлөөл одоо тэгээд амьдарч байгаа юм чинь одоо тэгэхгүй гээд яг харин үгүй яг тэгээд энэ маань бас намайг бас ингээд гомон нараа энэ тэр гээд байдаг юм одоо бас жоохон мэддэг юм шиг байлээ. Өөрөө бол а зүгээр та яагаад тийм болчихсон энэ тэр гэхгүй л дээ. А тэгтээ ер нь бол намайг бол тий мэддэг. Тий. Би чинээсээ анзаардаг. А яаж хүлээж авч явах юм? Яах ямар хүү вэ? Үгүй яг одоо тэгэл энэ чинь 5 хоногтойгоос ингээд байсан юм чи одоо тэгээд тий одоо байхгүй гээд яах вэ? За ирж байна манай хүү. Аа за. Сайн байна уу охин дөө? Ямар дүн авсан миний дөө? Аа? За, Гайгүй. За, 1 2. Аа? За 1 2. Энэ тооны юу болсон шүү дээ? Тооны юу? Юу лээ? Тооны аварга. Тийм сургуулийн. Оо за. Болсон. Яасан мундаг юм. Тийм. Охин дөө хэн гэдэг? Насан тогтох. За хоёулаа танилцъя. Намайг Алтаншагай гэдэг юм за. За тэгээд одоо та бол ингээд өдөр болгон л ингэж тосч явдаг юм биш үү те? Ерөнхийдөө яг ер нь бол яваад ирдэг юм л да. Өөрөө бол би яг тэгээ нэг санаа зовдөг байхгүй. Тийм энэ маань бас дугуй уннаа бас. Аа за. Зах дээрээс энэ чинь 100 мянган цасаар бас дугуй авч ирсэн. Аа энэ байна те дугуй. тий. За сайжаа сайран унда өмнө. За хүүхдээ аваад ирлээ. Таны амьдрал одоо ер нь өдөр тутмын амьдрал яг өглөө босоод орой болтол яг юу хийж байна вэ? Цайгаа чанана. Аа. Тэ цай хоолоо. Танд уцаас л. Би хараа. Юу яадаг байхгүй. Би энэ жаалыг ерөөсөө бүр нэг удаа ч ингэж алгадаж үзээгүй байхгүй. Би тэгээд одоо сүүл рүүгээ байж тээ тий нөгөө бүр энэ жоохон байгаас нь одоо би тэгнэ би одоо энийг одоо аавна гэвэл ингээд жоохон давраагаад. Та бол одоо албан ёсны эцэг нь гэж явдаг уу? Үгүй хараа хөөш. Таны нэр дээр байдаг уу? Үгүй. Манай эгч байдаг нь шүү дээ. Цуг уу? Тий. Зөв. Би чинь нөгөө эгчээрээ би энийг овоглосон байхгүй юу? Яагаад гэвэл шүү дээ хараа одоо энэ хүүхэд чинь том болно тий. Том болно. Том тэгээд. Авгай авна. Тэгэхээр ч одоо энэ гомо нарагийн жаал юм байлаа гэж одоо энэ чинь бас одоо бас амьдрал нь одоо нэг сонин болно шүү дээ тий. Тэгээд би эгчээрээ тий. Зовглодог. Тийм. Манай эгчээ гэж ээж л идэв шүү дээ энэ чинь. Харин тийм байхгүй. Таныг үгүй ахаа л гэх. Тийм. Аав гэхгүй намайг аа гэд дууддаг. Аа гэд аа гэдэг байхгүй юу? Бид хоёр ингээд нэг дэлгүүрт ингээд явж байсан чинь ингэж юм энэ маань нөгөө аа гэж намайг дуудсан чинь одоо тэнд дэлгүүрт явж байсан нэг хоёр авгай хүн хүлийн юу гэсэн би нараа гэж энэ хүүхэд аав гэв үү? Гээд тэгсэн чинь цаадах нь үгүй харин тийш энэ чинь нэг сонин дээр нэг жоохон жаал өргөж авсан гэсэн хөөх юм энэ бүр том болцсон байж хөөх юм чинь. Тэ аав гэхгүй яаж ингээд цаадах нь болохоор бүр их сайхан ярьсан. Тэгээ би харин тийм баярлсан. Аа нөгөөх нь болохоор гайхсан янзтай. Үгүй Дулмаа энийг юу гэсэн би энэ гомо нараа гэж энэ хүүхэд. Аав гээ дээ. Тэгээд үгүй одоо тэгээд ер нь тийм хүмүүсүүд их одоо сайнаар ч нэг ярьдаг, муугаар ч нэг л тийм ярьдаг юм байл л тийм. Тиймэрхүү. Зөв. Тийм. Тэгээд одоо тэр болгонд одоо автаал сэтгэлээр унаал ингээд гарч одоо бас хэцүү шүү дээ. Тийм болохоор та бол одоо өдийн наслахдаа тэр зэрэг тийм тэр зэргийн имийг бол одоо харин тийм дисээ дэвчээд одоо бол танд бол тиймэрхүү юм бол асуудал биш болоо биз дээ. Үгүй харин тийм л тийм ер нь бол нөгөө юу баргийн юм бол тоохгүй бас л доо ер нь бол. Гэхдээ юу яг юу яадаг юм нөгөө заримдаа ингээд юу яадаг шин ер нь ингээд бүр сэтгэл санаагаар унтахгүй байж ч гэсэн ингээд одоо ингээд тийм нэг байнгын одоо ингээд нөгөө тийм дарамтад байгаад байдаг байхгүй. Аа. За сайн байцгаана үзэгчдээ. Үзэгч та бүхэндээ хүний мөр нэвтрүүлгийн ээлжит цуврал хүргэхэд бэлэн болж байна. Энэ удаагийн цувралаар бид бас нэгэн хүнийг сонгож авсан байгаа. За үзэгч нар ирсэн байна. Өө туулаад хийжээд юм байна. Тий туулаад тий. Сонноос би хараа. Тэгэхээр бас хэцүү л. Ийшээ яа. Аа за. Өнөө өрөө тэгээд би сайхан шөлтэй хоол хийж өгнө. За. Харин тийм би харин За хоол ихдээ хэр вэ? юу тийм сайн тоогооч шүү дээ ер нь. Сайн тоогооч. Харин тийм сайн тоогооч тийм. Тийм. Зөв. Энэ бас нэг мууртай одоо ядчих байхад би одоо энэ маань энийг дөнгөж жоохон Байртна аваад ирсэн. Яагаад энэ хонхтой байна гэхээр байж тээ ингээд нөгөө дугуйлдаж байгаа байхгүй ингээд нөгөө явхаар нь ингээд дуугараад. Аа зөв. Харин тийм нөгөө бас алдчихгүй гэдэг юм тийм зүйлэгдсэн юм байна энэ тийм. Хөөх ханьтай амар байгаа үстэй. Үгүй энэ бас үгүй юу л тийм надад бол чи дарамттай гэнэ. Тийм одоо хэцүү тийм. Тийм энэ чи одоо тэгээд Хүүгийн л амьтан. Харин тэгээд одоо яах вэ тийм байдгийг шүү дээ. Тийм. Данаачтай яадаг вэ? Үгүй яг бас ингээд нөгөө сурсан юмыг нөгөө сураар боож болдгоо гэж одоо тий үг байдаг шүү дээ. Тэгээд одоо бас нэг ингээд нөгөө манай LGBT төвийн энэ тэр одоо нөгөө за одоо тийм парти болно шүү та тий яваад тэр энэ тэр гэл тэгэхээр чинь би чинь бас нэг нөгөө зарламаасан одоо тий өвөө нь одоо бас ямар бүр нэг мяарчиж гэх юм уу одоо бас нэг ир минийгээ нөмрөөд л одоо бас нэг зүйлт мүлтэ зүүгээл одоо бас нэг бяцхан бас нэг тий нэг нүүр амаа янзлал тэгэл одоо ингээд л за сайн байцгаана уу за юу вэ гэл ингээд одоо энэ TV8 захирал энэ. Баяр мөнх чинь одоо Монгол хамгийн анхны халуун хүнжил гэж сонин гаргаад тэрнийх нь бүр хамгийн анхных нь дугаард нь би гомочуудын ороо ордог цаг гэх тийм одоо юу гэдэг одоо гарчигтай. Харин тийм тэдгээр би юу гэсэн ярьцлага өгөөд тухайн үед одоо тэр нөгөө сонин чинь ерөөсөө бүр ингээд цагийн дотор бүр шүүрээд бүр ингээд бүр зарагдаад дууссан. Байхгүй болдог байсан тэр сонин шүү дээ тий. Одоо тэгж л миний одоо сонин дээр одоо сонинд одоо тий одоо тий одоо сонинтой сэтгүүлч та нартай одоо тий хамгийн анх одоо холбогдох тийм гүүр тий болсон цаг үе явахгүй. Тэр яг 94 он л доо. Би тэ тухайн үед би хараа хурш одоо энэ сэрүүлэг хүмүүс одоо тэгэл энэ ноцтой мэдээ маш нууц гэл энэ би бүр таван сонин дээр би бүр ингээд хамгийн эхний нүүрэн дээр нь одоо таван сонин дээр би одоо бүр тий гардаг байлаа шүү дээ. Сайнаар биш л одоо Монголын гомо хүн байдаг хэрэг л одоо нөгөө тухайн үед хүмүүсээ сонирхоод ингээд шүүрээд одоо тэр сонинд нь ч одоо их юутай байж тий орлоготой байдаг тий ашигтай байж тэгээд би чинь юу болцсон байхгүй юу? Нөгөө тэгээд би чинь 94 95 96 бараг 4 жил сонингоор ингээд сонин дээр бичүүлсээр байгаад тэгээд одоо гомо нар гэж хүн байдаг юм байна гээд одоо тэгээд одоо хүмүүсэд нөгөө таньдаг болцсон байхгүй юу? Аа. Гэхдээ би ер нь бол те ийм манай ч дуудаад байгаа юм. Аа. Тийм. Яг ч юм бол харин тийм. Аа, таныг аа гэж дууддаг юм тий. Яа, яасан бэ? Нэрэ. Нөө луу иддэг юм шүү дээ. Амар шүү дээ. Амттай байна уу? Аа, тийм тоолонд чи өөрөө дийлдэ насаа. Амттай байна уу? Хөөрхий. Нөгөө муур нь одоо тэнцээ нөө завсар юу яачих гинэ. Тийм. Аа гэж байгаа юм намаа. Тийм байна. Аа гэдэг юм тий. Багасаа тэгээд дуудаа сурцсан. Үгүй жоохондоо бас энэ чинь ийм шүү дээ харин эхийн сүүгээр өсөөгүй тий. Наанаа сүүгээр тий өссөн байхгүй юу. Би харин тий гамбууштай их барилддаг шүү дээ. Миний тий найз ингээд наанаа сүүг бүр ингээд том пакетээр нь бүр ингээд тавыг авчираад өгч ирсэн шүү дээ. Тий миний найз. Аа тэгээд энийг ой гарантай байхад нь бас дээл хийж өгсөн. Баривч гэж ярьдаг шүү дээ тий. Нөгөө гамбуушийн их гоё юм оёдгон шүү дээ. Тий. Энэ одоо тэр нөгөө гамбууш тий. Аа бол таныг бол танихгүй. Тэгээд энэ та хоёр бол холбоогүй гэж тэгдэг юм билээ. Энэ одоо ямар учиртай юм бол уг нь бол та бол манай найз гамбууш гэж яриад байгаа юм. Энэ ямар учиртай юм бэ? Үгүй яг та одоо юу шүү дээ. Үгүй яг тэр би бас тий нөгөө одоо шударга ярья тий. Нэг хэсэг би чинь бас одоо бас их уудаг байлаа шүү дээ. Согтуу явдаг. Үгүй одоо согтуу хүн чинь тэгээд одоо тийм ямар байх нь одоо тодорхой шүү дээ. Цаадах чинь нөгөө бааранд нөгөө тайчдаг шүү дээ. Яг тайчхан бүлгийн багш. Тэгээд би чинь нөгөө бааран дээр нь нөгөө согтуу очиод хөөе алий чи хөөе гамбууш 5000 цаас өг гэхээр чинь зүгээр айгуу хурдан өгөөд тий салхан төс болдог байхгүй. Тэгээд би бас тухайн үед мó тий найзаагаа өчнөө олон удаа тэр гомдоосон байх л даа бас. Тэгэхээр одоо бас цаадах чинь одоо ерөөсөө би энэ тий нөгөө энэтэй би найз би биш миш гэдэг байх л даа. А тэгтээ цаатаад нөгөө сэтгэлээр уулзаа юу биш. Би ингээд одоо өвдлөө автлаа гээд тэгвэл тий эмнэлэгт байхад цаадах чинь ёстой нөгөө нүдний шидмэл зүүгээд нөгөө бүр шөнө орой хүн амьтан байх үед чинь нэг аюу хурдхан шиг тавхан тий мэй би чамд ийм юм авчирсан шүү гээл тий. Одоо сая Тайланд тий явж ирэл би явахад нь 100 цаас ч май гээгүй. Одоо тэгэхэд хараа энэ Тайланд тий одоо тий нэг сувд авчирсан надад. Одоо ингээд чи. Зүүдээ одоо сувд зүү гээд. Тийм. Хүн чанартай юм аа тий. Харин тий.